Хэнти аймгийнхаа цаг үеийн мэдээллийг Өндөрхаан телевизээр өдөр бүрийн 19, 21, 23 цагуудаас хүлээн авч үзээрэй. Төвийн томоохон телевизүүд болох TV9, TV5, Молор, Утаг 21 телевизийн орон нутгадх инфо Өндөрхаан телевиз. Бид танд үнэн бодит, шуурхай, хүртээмжтэй, тэнцвэртэй бодит мэдээллийг цагаалтгүй газар дээрээс нь хүргэж байна. Бидэнтэй харилцагуудаас 7056 33 97. Сайн байцгаана үзэгчтэй, Өндөрхаан мэдээллийн хөтөлбөр үзэгч танд хүргэж болсон байна. Анхааралтай дуулна. Ингээд та бүхэндээ мэдээллийг танилцуулъя. Эхний мэдээ. Монгол Улсын засгийн газраас Азийн хөгжлийн банкны 600 мянган долларын санхүүжилтээр Хэнти, Дорнодо, Сүхбаатар аймагт зүүн бүсийн эдийн засгийн хүртээмжтэй өсөлтийг хангахад хувийн хөгжлийн оролцоог дэмжих төслийг хэрэгжүүлж эхлэх гэж байгаа. За тэгвэл уг төслийг нээлтийн үйл ажиллагаа Чингис хотод байгуулагдлаа. Төслийн нээлтэнд засгийн газрын хэрэг эрхлэх газрын орон нутгийн удирдлага, зохицуултын газрын дарга Зоригт Баатар, Хэнти аймгийн засаг дарга Гамбямб, Сүхбаатар аймгийн засаг дарга Эрдэнэбаатар, Дорнод аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Хишиг Тогтох, Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн тэнхимийн гүйцэтгэх захирал Дүүрэн, тус төслийн орон нутгийн хөгжлийн мэргэжилтэн Алтан Батрал, зөвлөх эдийн засагч Гари Хонар болон 103 аймгийн төрөх хувийн хөгжлийн түншлэлийн төлөөллүүдийг хамруулсан 70 гаруй хүн оролцож байна. За энэ бол зүүн бүсийн аймагуудад хэрэгжиж байгаа Азийн хөгжлийн банкны төсөл байгаа. Энэ төслийн нээлтийн үйл ажиллагаа явж байгаа. За энэ төслийн маань нэр бол зүүн бүсийн аймагуудын эдийн засгийн хүртээмжтэй өсөлтийг хангахад хувийн хөгжлийн оролцоог дэмжих нь гэсэн нэртэй төсөл. Энэ манай Монгол Улсын засгийн газрын хэрэг эрхлэх газрын захиалгатай төсөл. Энэ төсөл маань нийтдээ нэг 600 мянган Америк долларын төсөв төртөгтэй боцолтгүй тусламжийн төсөл. Төсөл маань техникийн тусалцаа буюу арга зүйн тусалцааны төсөл гэсэн төрөлд багтсан юм төсөл байгаа. Энд хэрэгжих хугацаа нь одоо энэ оны 9 сараас эхэлсэн. Тэгээ 2021 оны 12 сард дуусах ийм төсөл байгаа. Тэгэхээр дөрөв би төслийнхэн дээр хэлсэн зүүн бүсийн аймагуудын гэсэн тэгээ зүүн бүсийн 3 аймаг маань төсөлд хамрагдана. Тэгээд өнөөдөр бид нар Хэнти аймгийн Чингис хотод энэ төслийнхээ нээлтийн үйл ажиллагааг хийж байна. Төслийн нээлтийн үйл ажиллагаанд одоо танай Хэнти аймгийн төр засгийн удирдлагууд болон хувийн хөгжлийн төлөөлөлд оролцож байгаа. За үүн дээр бас нэмэгдээд Дорнод аймгийн мөн Сүхбаатар аймгийн төр засгийн байгууллагын удирдлагууд тэгээд хувийн хөгжлийн төлөөлөл оролцож байгаамаа. За тэгэхээр бид нэр олон жил яригдсан төр маань хувийн хөгжлийг дэмжидэггүй ч гэдэм үү эсвэл хууль амьдралыг хэрэгжидэггүй, хууль амьдралаа зөрөөтэй гэж ярьдаг. Тэгэхээр бид нар энэ хүн дээр илүү анхаарна. Төрийн байгууллагыг чадварчлуулах үйл ажиллагаа явуулна, хувийн хөгжлийг чадварчлуулах үйл ажиллагаа явуулна. Ингэхдээ бид нар аймагуд дээр төр хувийн хөгжлийн зөвлөл гэж байгуулж байгаа. Төр хувийн хөгжлийн зөвлөл гэдэг бол хувийн хөгжлийн төртэйг илүү ойртон ажиллах боломж, төр нь хувийн хөгжлөө илүү сайн сонсох боломж гэж бид нар харна. Тэм учраас энэ төслийнхөө хугацаанд хугацаанд бид нар төр хувийн хөгжлийн зөвлөлүүдийг аймагуудын үйл ажиллагааг төгөлдөржиж чадваржуулах төсөл дуусахад бие дагаа цаашаа үйл ажиллагаа явуулах тэр хэмжээнд аваачих юм. Тэгэхээр одоо хувийн хөгжлийг илүү их дэмжсэн төсөл гэдэг та бас сая давхар хэллээ. Энэ төсөл маань одоо зөвхөн зүүн бүсийн 3 аймагт хэрэгжиж байгаа. Засгийн газрын хэрэглэх газраас өмнөх 3 жилийн өмнө баруун бүсийн хувийн хөгжлийг дэмжих юм адилхан төслийг хэрэгжүүлсэн байгаа Азийн хөгжлийн банкар. Тэгээд одоо бас энийг үргэлжлүүлээд зүүн бүсэд хэрэгжүүлэе гэсэн. Хэрвээ энэ зүүн бүсэд хэрэгжүүлсэн үйл ажиллагаа маань амжилттай хэрэгжих юм бол бид нар цаашдаа Азийн хөгжлийн банк одоо төвийн бүс, хангаан бүсэд бас энэ төслийг хэрэгжүүлэх боломжтой гэж яригдж байгаа. Төслийн гол зорилго нь зүүн бүсийн уулуурхаан бүс хувийн хөгжлийн салбарын хөгжлийг дэмжих бодлогын бичиг баримт боловсруулах, өрсөлдөх чадварын судалгаа, бэлэн байдлын судалгаа хийж, судалгааны үр дүнд аймагуудын тэргүүлэх бизнесийг тодорхойлох, бүсийн аймагуудын бүтээгдэхүүний эрэлт нийлүүлэлтийн судалгаа хийх, орон нутгийн төрийн албан хаагчид, оролцогч хувийн хөгжлийн ажилтнуудад техникийн сургалт явуулахад чиглэгдэж байгаамаа. Зүүн бүсийн эдийн засгийн хүртээмжийг нэмэгдүүлэх. За энэ чиглэлд одоо хувийн хөгжлийн оролцоог нэмэгдүүлэх чиглэлээр ингээд засгийн газрын захиалгаар Азийн хөгжлийн банкны дэмжлэгтэй төслийн өдөр зүүн бүсийн 3 аймагт хэрэгжиж байгаа. За зүүн бүсийн 3 аймгийн хөгжлийг бол аймаг тус урд нь авч үзэх аргагүй л дээ. Зүүн бүс бол газар нутаг, байрлал, эдийн засгийн нөхцөл байдал олон талаараа бол бүс нутгийн хөгжлийг дэмжихээс өөр гарцаагүй. Энэ учраас Монгол бол өнөөдөр хэрэгжиж байгаа бүсчин хөгжлийн үзэл баримтлалыг бол зүүн бүсийн хэмжээнд хэрэгжүүлэх ийм сайхан боломж бүрдлээ гэж бид нар үзэж байгаа. За хувийн хөгжлийг дэмжиж ажиллах талаар бол өнгөрсөн жилүүдэд өнгөрсөн 23 жилүүд бол туршлагууд нэлээд хуримтлагдсан. Гэвч одоогийн байдлаар өсвөл хувийн хөгжлөдөд хүндрэлүүд нэлээд байна. Хувийн хөгжил одоогийн зах зээлийн нөхцөлөөр хөл дээр бүрэн босож чадахгүй байна. Эдийн засгийн хүрээнд хязгаарлагдмал байна.
За төрийн зүгээс үзүүлж байгаа дэмжлэгүүд тодорхой дэмжлэгүүд одоо хувийн хөгжлөлтөөр үр дүнтэй очиж чадахгүй байна. Хувийн хөгжлөлтөд төрийн тусгай зөвшөөрөл болон бусад ямар нэгэн дарамт шахалтанд хүн нөхцөлд ажиллаж байна. За зах зээл эдийн засгийн одоо болон зээлийн нөхцөл байдлууд хүнд байна. Гэвчлэн ингээд амаргүй нөхцөл байдлууд бол үүсэж байна. За нөгөө талаас төр бол одоо нийгмийн өмнө хүлээсэн үүрэг гэдэг юм уу, ард түмний өмнө хүлээсэн үүргээ дангаараа биелэгдэх боломжтой бол үнэхээр байхгүй гэдэг нь ойлгомжтой. Хувийн хөгжлөлтөөр тулгуурлаж хамт хөгжиж байж тухайн бүсэстэй хөгжнө гэсэн ерөнхий концепцийг бол бид бүгдээр баримталж ажиллах хэрэгтэй. Сүхбаатар аймгийн одоо эдийн засгийн үндэс нь мал аж ахуй. Бид олон 10 жил бол мал аж ахуй хөгжүүл улс орн одоо аймаг орн бол амьдралаа залгуул ингэ явж байгаа. Одоо шинэ нөхцөл байдлууд үүссэн байна. Ер нь эдийн засгийн хөгжлийн хангах гол үзүүлэлт нь бол мал аж ахуйгаас гадна үйлдвэрлэл болсон байна. Тэр тусмаа бол одоо бид уул уурхай сүүлийн жилүүд нэлээд байр суурь эзэлж байна. Тэгэхээр ил тод хариуцлагатай уул уурхай хөгжүүлэхээс гадна үйлдвэрлэлийн бүх шатанд бол цаашдаа авч явах хэрэгтэй байна. Манай аймаг бол одоо сүүлийн одоо жилүүдэд бол ер нь үйлдвэрлэлийн бүтээгдэхүүний нийт дотоодын нийт бүтээгдэхүүнд эзэлж байгаа хувь нь 6%-аас хэтэрдэг байсан. 2018 оны жилийн эцэст анх удаа 10% руу орж байна. Энэ юу гэж байна? Хувийн хвшлийнхний үйлдвэрлэлийн одоо бүтээгдэхүүний хэмжээ бол нэмэгдэж байгаа юм сайн үзүүлэлт. Дорн аймгаас бид нэр бизнесийн байгууллагын 8 хүн, төрийн байгууллагын 8 хүн гэдэг 16 хүн ирсэн байгаа. Ер нь бол 16 хүнтэй зөвлөл байгуулагдаж байгаа. За энэ төслийн гол зорилго нь бол бүс нутгийн аймагуд ер нь цаашдаа яаж өгчих юм бэ? Хоорондоо өрсөлдөх юм уу? Хэдийд орон Сүхбаатар 3 аймагт хоорондоо өрсөлдөж өгчих юм уу? Өгвөл харилцан бие биенээ нөхөж, харилцан бие биенээ дэмжиж өгчих юм уу? Энэ л одоо гол энэ төслийн зорилго болж байгаа. Өмнө хэрэгжижсэн олон төслүүд бол одоо яг зөвхөн тухай аймаг дээр тухай аймгийн хөгжлийг ярьдаг байсан бол энэ төсөл бол одоо яг бүс нутгийн 3 аймгийг одоо ингэж уйлдуулж 3 аймгийн уйлдаа хангах байхгүй юу? Тэгэхээр 3 аймаг хоорондоо өрсөлдөг биш. Зүүн бүс нутгийн 3 аймаг нийлээд бид нар төвийн бусад бүс нутгийн аймагт өрсөлдөх ёстой. Аймаг булган одоо аймаг дээрээ одоо нэг бодлого бариад нэг үйлдвэр барих биш. Аймаг өөр онцлог толгуусан үйлдвэртэй асууд гэж бодож байгаа. Жишээлбэл барилгын материал үйлдвэр байнгут 3 аймаг гуруулаа цемент үйлдвэртэй байх юм. Тийм үү, нэг аймагт айл аймагт цемент үйлдвэр байх боломжтой. Айл аймгийн тул тоосхны үйлдвэртэй байх юм те гэдэг ч юм. Энийгээ одоо төшөглөөд зах зээл одоо нөгөө байгалийн баялаг энийгээ тулгуур айл аймагт нь ямар үйлдвэрээ барих юм. Ингээд тэр үйлдвэр нь бүс нутгаа хангадаг. Ер нь бол одоо бидний нэрлэдэг социалист гэж нэрлэдэг байсан тэр төлөвлөгөөд эдийн засгийн үедд тэгжид өгчөж ирсэн. Одоо бид нар зах зээлийн эдийн засгийг шилжээд зохицуултгүй болоод жижиг дунд үйлдвэргээд бүгд л одоо энэ бизнес сайн байна гэхэл бүгд нэг бизнес үйлдвэр байгуулдаг. Тэр нь эргээд дампуурдаг. Тийм л тогтцол байгаа шүү. Тэгэхээр энэ одоо тогтолцоо энэ зохицуултыг одоо хийх талд илүү бид нар төвлөрж ажиллана гэж бодож байгаа. Тэгэхээр энэ зөвлөлдөө хондоо хувьчлал оруулж байгаа нь хувьчлалтэй ч энийг ойлгоцох хэрэгтэй. Тэгэхээр төрийн байгууллага бизнесийн орчинтэй, бизнестэй холбоотой шийдвэр гаргах юм бол бизнес ихнийг сонсдог. Бизнес ихнийхээ одоо хэрэгцээ шаардлагад нийцсэн шийдвэр гаргаж тэрийг хэрэгжүүлж явах хэрэгтэй. Бас энэ төслийн нэг зорилго нь өмнө нь бол бид одоо бизнес ихнийг сонсохгүй хүчээр нэг шийдвэр гаргаад хүчээр тэрийг бизнес ихнийг хэрэгжүүлэх шаардаад байдаг. Энэ зөвлөлийн зорилго нь одоо бизнесийн болон төрийн байгууллагын ижил тоотой орж байгаа. Тэгэхээр төрийн байгууллага бизнестэй холбоотой ямар шийдвэр гаргасан бизнес ихнийгээ сонсч иж одоо тэдний хүсэл зорилгод дэсэн шийдвэр гаргах. Ийм зорилгыг бол одоо бид энэ төслийн зорилгоч тийм байгаа. Дорн таймагч энэ төсөлд нэгдсэн зорилго маань юм байна. Энэхүү төсөл нь зөвхөн зүүн бүсийн аймагт хэрэгжиж байгаа төсөл юм. Амжилттай хэрэгжүүл цаашдаа төв хангаан бүсэд хэрэгжүүлэх боломжтой гэдгийг хэлж байлаа. Зүүн бүсийн эдийн засгийн онцлог нь төв замтай холбогдсон. Бүгд найрамдах хятад ард улстай болон Орсын холбооны улс хил залгаа учраа чөлөөт хотоо бүс хотуудыг бий болгох гадны хөрөнгө оруулалтыг татах боломж бий хэмээн харж байна. Энэхүү төсөл нь зүүн бүсийн өрсөлдөх чадварын үнэлгээ хийхэд зүүн бүсийн хувийн хвшлийг дэмжих, төрөөс баримтлах бодлого стратегийн баримт төвчгийг боловсруулах, бизнесүүдийн кластерын хөгжлийн зураглал хийх, зүүн бүсийн бизнесүүдийг холбосон онлайн каталог хийхээр төлөвлөж байгаа юм. Дараагийн мэдээ. Иргэний нийгмийн байгууллагуудын сүлжээ төрийн бус байгууллагын 60 гаруй төлөөлөл. КНС төрийн бус байгууллага Германы олон улсын хамтын ажиллагааны нийгэмлэг Дэлхийн зүүн Монгол олон улсын байгууллагын борон дөр 2 орон нутгийн хөтөлбөрийн 80 гаруй хүний бүрэлдэхүүнтэй форум уулзалт зохион байгуулагдсан юм а. Энэ талаарх мэдээллийг одоо хүлээн авч үзсэн үү. Хинтээ аймгийн иргэний нийгмийн байгууллагын форум уулзалт Хинтээ аймагт амжилттай зохион байгуулагдлаа. Форум уулзалтанд 15 сумын бизнес эрхлэгчид, аймгийн иргэний нийгмийн байгууллагуудын сүлжээ төрийн бус байгууллагын 60 гаруй төлөөлөл, КНС төрийн бус байгууллага, Германы олон улсын хамтын ажиллагааны нийгэмлэг, Дэлхийн зүүн олон улсын байгууллагын борон дөр 2 орон нутгийн хөтөлбөр зэрэг нийтдээ 80 гаруй хүний бүрэлдэхүүнтэйгээр хуралдаж тулгамдж буй асуудал, түүнийг шийдэх шийдэл, сайн туршлага, амжилт бүтээлийнхээ тухай ярилцаж байна. Иргэний нийгмийн байгууллагын маань чуулж байна. За иргэний нийгэм гэдэг бол төр иргэн хоёрын холбох гүүр болсон одоо нэгсний сайн дурын ажилтнууд байдаг. Тэгээд
тухайн гишүүдийнхээ тухайн одоо нийгмийн иргэдэд сайн сайхан байлгахын төлөө тэрцэж явдаг сайн дурын ажилтнууд одоо цуглаж байна гэж ингэж ойлгож байгаа. Тэгээд амжилттай сайхан болж байна. Тэгээд манай миний хувьд бол ногоочд те хөдөө аж ахуйгаа төлөөлөд оролцож байгаа. Хөдөө аж ахуйн төрийн бас байгууллага бол бас нэлээд хүндрэлтэй манай ажилчид хөдөө аж ахуйд хөдөлмөрлж байгаа хүмүүсүүд нэг үйлдвэрлэл нь орон зай хоол учраас нэгдэж дуу хоолойгоо төрдөө хүргэх нь жоохон хүндрэлтэй байдаг. Тэгээд нэлээд туршлага судлууллаа бид хэд. Тэгээд ерөнхийдөө бол ногоочдын холбоотой төрийн бас байгууллагууд нэгдсэн шүлжээ байгуулсан байгаа. Хэнтийн ногоочдын нэгдсэн шүлжээгээд тэр чиглэлээрээ туршлага ярьлаа. Тэгээд хүнсийн ногоо хөгжүүлэх бодлогын баримт бичиг, хоршоо хөгжүүлэх бодлогын баримт бичиг гаргасандаа одоо бас их сайн туршлага болж ингэж яригдлаа. Германы олон улсын хамтын ажиллагааны эцэс хөтөлбөр бол 2011 оноос бол Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа. Бидний бол гол зорилго бол аймаг орон нутгийнхаа эдийн засгийн бодлого төлөлтийг дэмжих, жижиг дунд үйлдвэрлэл бизнес эрхлэгчтэйгээ дэмжин, мөн сургалт зохион байгуулалт хийн. Тэр утгаараа бид нар бас ажлын байр нэмэгдэж иргэдийн орлого ашигыг одоо дэмжиж ажиллаж байна. Манайх бол үндсэн төслийн 4 аймаг ажилладаг. Баян, Онгор, Сэлэнг, Увс, Өмнөгов гэсэн аймаг. Тухайн орон нутагт бизнесийн таатай орчин бий болгохын тулд бид нар тогтвортой хөгжил түншлэлийн зөвлөл гэдэг байгууллагыг одоо аймаг орон нутгийн засаг нутгийн иргэдийн өөрөө удирдах байгууллагын хажууд дэргэд бол байгуулж ажиллаж байгаа. Энэ тогтвортой хөгжил түншлэлийн зөвлөлд бол манай оролцогч 4 тал багтдаг. Энд бол аймгийн төр захиргааны байгууллага, иргэний нийгмийн байгууллага, жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид маань мөн тухайн орон аймагт үйл ажиллагаа явуулж байгаа томоохон аж ахуй нэгж байгууллага, уул уурхайн компани, хөрөнгө оруулагч гэсэн байгаа. За өнөөдрийн иргэний нийгмийн байгууллагуудын одоо чуулга уулзалтан дээр бас бид нар энэ шинэ хамтын ажиллагааныхаа эхлэлийг тавих зорилгоор одоо төслөө хөтөлбөрөөр бол танилцуулж байна. Иргэний нийгмийн байгууллага бол тухайн түншлэл бол маш чухал ач холбогдолтой. Альва аймаг орон нутгийн хамгийн гол ашиг хүртэгчид бол иргэд өөрсдөө байдаг. Ялангуяа орон нутгийн иргэд. Энэ орон нутгийн иргэдийн одоо нүүр царай болж төлөөлж ажиллаж байгаа бол иргэний нийгмийн байгууллага, залуучуудын чиглэлээр, байгаль орчны чиглэлээр, спорт урлагийн чиглэлээр, залуучууд хүүхдүүд, үлдвэрчний эвлэл гэх мэтчлэн маш олон иргэний нийгмийн байгууллага, ялангуяа худалдаа аж үйлдвэрийн танхимал бизнесүүдийн маань жаргал зовлонг одоо хуваалцдаг юм иргэний нийгмийн байгууллагын төлөөлөл учраас бол өнөөдөр бол манай төсөл хөтөлбөрийн ач холбогдлыг эндээ танилцуулах бол чухал ач холбогдолтой болж байгаа. За бусад төслийн аймагуудын туршлагыг бол би сая бас илтгэл танилцуулгахдаа танилцууллаа. Ер нь бол иргэний нийгмийн байгууллага санхүүжилт байхгүй гэдэгтээ биш, хамгийн гол нь иргэдээ төлөөлж аймаг орон нутгийн эдийн засгийн бодлого төлөвлөлтөнд өөрсдийнхөө дуу хоолойг оруулах, төлөөлж байгаа бүлгээ төлөөлөх, бас тэрэндээ аймгийн төлөвлөлтөнд оролцоод төлөлтийг хэрэгжүүлэх явцад хяналт үнэлт мониторинг хийж иргэддээ мэдээлэл өгч иргэдээсээ буцаад мэдээлэл авах тийм гол сувг болдгороо бол манай чухал ач холбогдолтой бол манай бусад төсөл хэрэгжиж байгаа Увс, Сэлэнг, Баян, Онгорын жишээн дээр бид нар сайн харж болно гэж бодож байна. Форум уулзалтын үеэр Германы олон улсын хамтын ажиллагааны нийгэмлэгийн эдийн хөтөлбөрийн засаглал хариуцсан халах зөвлөх оюун эрдэнэ танилцуулга мэдээлэл хийж бусад аймагуудын иргэний нийгмийн байгууллагуудын сайн туршлагаас танилцуулж цаашид хамтарч ажиллах талаар мэдээлэл хийсэн бол Хэнтийн аймгийн иргэний нийгмийн байгууллагуудын хамтын ажиллагааг бэхжүүлэх төр болон хувийн хвшлийн уялдаа холбоог сайжруулах тал дээр анхаарч ажиллах хэрэгтэйг тухайн форумд оролцсон төлөөллүүд онцлог хэлж байлаа. Иргэний нийгэм төрийн бас байгууллагуудыг чадваржуулснаар бид нараас нийгэмд байгаа хүүхд гэр бүлүүдэд толгомцсон олон асуудлыг шийдвэрлэх, иргэдийн оролцоог идэвхжүүлэн ажиллах гэдэг олон чухал асуудлууд бол энэ үр дүнд чухал шийдвэрүүд болж гарах байх гэж ойлгож байна. Дэлхийн зүйн олон улсын байгууллагын хувьд үндсэндээ орон нутгийн хүүхэд гэр бүл ялангуяа хүүхэд залуучууд эцэг эхчүүдийг идэвхжүүлэх чиглэл рүү бол үйл ажиллагаа явуулдаг. Үүндээ бид нар зөвхөн төрийн бас байгууллага гэлтгөө иргэний нийгмийн байгууллагуудаа бас хамтран ажиллах, чадваржуулах, орон нутагт тулгамдаад байгаа асуудлуудаар хамтран бичил төслүүдийг хэрэгжүүлэх, ялангуяа өрхийн амжиргаа, хүүхэд хамгаалал, иргэдийн оролцоо зэрэг асуудлуудаар бид нараас хамтран ажиллах саналыг энэ форумын үеэр бид нараас хамтран байгууллагуудад тавьж ингэж оролцож байна. Тэгэхээр манай байгууллагын хувьд орон нутгийн иргэний хувьд энэ үйл ажиллагаа нь маш баяртай байна. За энэ бол одоо иргэний нийгмийн байгууллагын форум гэж байгаа. Бид урт өмнө бол одоо 3 удаагийн одоо чуулган хийжсэн 2007, 2009, 2014 онод одоо ийм үйл ажиллагаа зохион байгуулж байсан. За энэ маань бол одоо энэ жил бол одоо нэлээд том өргөжөөд форумын хэмжээнд бид нар одоо үйл ажиллагаа ярьж танилцаж цаашдаа төр зэцэгтэй хүргэх одоо үйл ажиллагаа маань эндээс гарч ирнэ гэж одоо үзэж байгаа. За энэ дээр бол одоо орон нутгийн
одоо байгууллагуудаас болон одоо Хинтэн аймагт хэрлэн суманд үйл ажиллагаа явуулдаг төрийн бас байгууллагын 50 гаруй төлөөлөл оролцож байна. Өнөөдрийн сургалтаар бол одоо бид бүхэн бас төрийн бас байгууллагууд одоо орон нутагта яаж ажиллаж байгаа гэсэн сайн дуршлаг болон үйл ажиллагаа танилцуулаас гадна одоо Германы хамтын ажиллагааны нийгэмлэгийн одоо Хинтэн аймагт хэрэгжих төслүүдийн танилцуулга дэлхийн зүүн олон улсын байгууллага борон өндөр 2 орон нутгийн хөтлөр маань 91 болготой яаж хамтарч ажиллах вэ гэсэн одоо үйл ажиллагаагаа одоо танилцуулж байгаагаар их онцлогоо. Форум уулзалтын үр дүнд тулгамдж буй асуудлынхаа талаар хэлэлцүүлгийг өрнүүлж зөвлөмж боловсруулан мөрдөж ажиллахын зэрэгцээ хамтын ажиллагааг бэхжүүлэх сургалт явуулах бол энэ үеэр хөтөлбөр нийгмийн хамгааллын яамны жуух бичгээр одон жимгийг Монголын залуучуудын холбооны хөтөлбөрийн алдар тэмдгээр үүр зайх нарыг тус шагнасан юм а. Өндөрхаан мэдээллийн хөтөлбөртэй хамтаага үзэгчид та бүхэнд баярлалаа. Дараагийн мэдээ. Монгол Улсын ерөнхий сайдын ивэл дөрөв анхудаага тэр дундаа Хинтэн аймагт ногоочдын зөвлөгөөнийг атар газар эзэмшсэний түүхтэй 60 жилийн өн хүрээнд зохион байгууллаа. Энэхүү зөвлөгөөнд сумдын бүх ногоочд оролцож ололт амжилтаа ярилцсан цаашдын төлөвлөгөөгөө боловсруулсан юм а. Монгол Улсын засгийн газраас батлан хэрэгжүүлж байгаа хүнсний ногоо жимсгэн эрүүл хүнс эрүүл Монгол хүн үндэсний хөтөлбөрийн үр дүнг дээжлүүлэх олон нийтэд хүртээмжтэй үр ашигтай болгохын тулд төр засгийн зүгээс бодлого хэрэгтэй юм а. Хинтэн аймгийн хүнсний ногоо жимсгэн тариаланчид 2019 онд 299 га талбайгаас 3299 тонн төмс 137 га талбайгаас 2048 тонн хүнсний ногоо хураан авч аймгийнхаа төмсний хэрэгцээг 100%, хүнсний ногооны хэрэгцээг 40% хангасан байна. За өнөөдөр Хинтэн аймагт сургалт семинартай ирж чадсан. Энэхүү одоо уулзалт зөвлөгөөнд бас оролцож байгаадаа баяртай байна. Тэгээд эрүүл Монгол хүн, баян Монгол хүнийг Монгол өрхийг бий болгоход бол одоо хүнсний ногооны тариалтыг дэмжих нь хамгийн чухал. Тэгэхээр бид бол алтыг болоод уул уурхайг бол ухаж олборлоод одоо боловсруулад гадагшаа зах зээлд гаргаж байна. Гэтэл бид тэрнээс илүү баялаг бол одоо хөрсөн дээр ургуулад эрүүл хүнсээ дэлхийн зах зээл дээр гаргаж ажиллаж хөдөлмөрлөж хүнээ эрүүл байлгах тийм ээ оюун санаагаа эрүүл байлгах дээр нь эрүүл хүнс хэрэглэж одоо дэлхийн зах зээл дээр гаргаж орлого олох ийм өргөн боломж бол байгаа. Тэгээд энэ боломжийг өнөөдөр илүү одоо хурдан түргэн хөгжүүлэх гэж бас танай аймаг энэхүү зөвлөгөөнийг ерөнхий сайдын ивэлд ор хийж байгаа нь бол маш одоо цаг үе олсон сайхан арга хэмжээ болж байна гэж бодож байна. За Хинтэн аймгийн тухайд бол манай аймагтай харьцуулахад манайх харьцангуй одоо тариалтыг бага хийдэг. Дээрээс нь төмс үнсний ногооныхоо бол нэг 27% дотоодоос хангадаг. Хинтэн аймгийн хувьд бол 60% одоо хангаж байгаа гэсэн ийм одоо бас манай аймгаас одоо давуу тал байна. За нөгөө талаар их юм бол ногоочд нь өөрсдөө одоо энэ сүлжээнд нэгдээ. Тэгээ энэ сүлжээн дээр бас төрийн бас байгууллага нэлээд идэвхтэй нэгдэж хамтарч ажиллаж байгаа нь бол бас их санаачлах сайтай. Бас нэгэн алхмыг биднээс илүү одоо хийсэн юм байна тийм. Тэгээд хөрс цагуурын хувьд ч гэсэн бас Хинтэн аймаг бол манай аймагуд бол харьцангуй тохиромжтой. Гэхдээ бид Сүхбаатарын аймгийн тухайд бидэнд одоо ийм боломж олцоо байхгүй байна гэж суух биш. Харин бүр илүү одоо их өөрийнхөө давуу талыг ашиглаж ажиллах ийм одоо шаардлагатай байгаа тийм. За энэ талаар бид бас орон нутгийнхаа төвшөнд болоод ургамал хамгаалал эрдэм шинжилгээний хүрээлэн хүнсүдэн арж буй хөнгөн үйлдвэрийн яамтай бас хамтран ажиллах ийм одоо төлөвлөгөө гаргаад ажиллаж байгаа. Хинтэн аймгийн ногоочд мэрэгжилтнүүд сүүлийн жилүүдэд идэх санаачлагтай ажиллан үйлдвэрлэлээ нэмэгдүүлэн шин технологи нэвтрүүлэн тариаланчид ногоочд таримлын нэр төрлийг олшруулах хэрэглэгчдэд эрүүл хүнсээр хангах үүднээс шин шинэлэг эмийн ургамал малын тэжээл ховдын тарвас нутагшуулах хаан хүнчрээг тариалан өндөр ургацыг авсаар байна. Улсын ерөнхий сайдын ивэлдор хаан Хинтэн ногоочдын сургалт өдрлийг өнөөдөр зохион байгуулж байна. За өнөөдрийн сургалт өдрлөгт одоо Хинтэн аймгийн бүх сум тосгодын доос ногоочд 150 гаруй хүмүүс оролцож байна. За өнөөдрийн одоо сургалт өдрлөгийн гонд олдцлог нь бол одоо Монгол Улсын ерөнхий сайдын албан ёсны айлчлалын үеэр Хинтэн аймгийн одоо хэрлэн морон 2 суманд одоо гар ажиллагааг хөнгөвчүүлсэн одоо техникүүдийг өгч одоо энэ оныхоо ураг сургаалтанд ажиллаж авсан өндөр ургац зарааж авсан ийм онцлогтой үед бас хийж байгаараа бас их онцлог байна. За энэ онд Хинтэн аймгийн ногоочд 3360 орчим гад төмс үнсний ногоо тариалны 5300 тонн орчим хүнсний ногоо хураасан. За энэ нь бол нэгжээс 145 центнер гэсэн буюу нэг гаагаас 14.5 тонн гэсэн үг. Ийм ургац урааж авсан амжилтаар атар газрын ойдоо бас бэлэг барьж байгаа. Тий төмс үнсний ногоо нөгөө сайлаа бэлтгэе саваа бэлтгэе те. Тэгээд одоо төмс үнсний ногооны зойрын хангамж бас их таарахын.
За сүүлийн 3 жилд нэг 400 орчим тонны нэг 10 орчим зойр барьсан байгаа. За бид бол зойр барьсан иргэд аж ахуйн нэгж нөхөрлөл хоршоонуудаа бол 1 сая хүртэл төгрөгийн урамшуулт өгдөг. Одоогийн байдлаар 10 гаруй ногоочд бас дэмжлэг үзүүлсэн байгаа. За хүлэмжийн аж ахуйн хувьд бол Хинтээ аймагт төдийлний сайн хөгжөөгөө. За Caritas чих олон улсын байгууллага, бусад одоо олон улсын байгууллагуудаа хамтарч ажилласнаар үлийн хүлэмжүүд бол нэлээд 6-7 ширхгийг бол ашиглалтанд оруулсан байна. За зуны нийлэг хайлсан хүлэмжүүд бол өнгөрсөн хугацаанд 100 гарныг авч одоо үйлдвэрлэлдээ ашигласан байна. Энэхүү зөвлөгөөнд Сүхбаатар аймгийн төлөөлөгч оролцож байгаа бөгөөд Хинтээ аймгаас туршлага судлах, суралцах зүйл олон байгааг хэлж байлаа. Сүхбаатар аймгийн хувьд ногоочд цөөхөн мал аж ахуйн уулуурхай гэрчимтэй хөгжүүлдэг аймаг юм а. Гэхдээ өөрсдийн ногоочдыг дэмжих, эрүүл хүнсээр аймгаа ханган ажиллах зорилттой тавин ажиллаж байгааг хэлж байлаа. Одоо энэ дэд хөтөлбөр ногоочд маань өөрсдөө энэ санаачлага гаргаж ирсэн. Тэгээ хүнсний ногоочд маань энэ дэд хөтөлбөрийнхаа санааг гаргаж ирж энийг хэлж бид нар дэд хөтөлбөрөөр батлаад энэ хүрээнд ажиллаж байна. Ногоочдынхоо зарим одоо ногоочдод бүгдээрийг нь хамарч чадаагүй ч гэсэн бас тодорхой хувьд нь ногооны өрийг үнгөө тараах арга хэмжээг авлаа. Тэгээ өрх бүр ногоон өдрөвдөгч ийм аян зохион байгууллаа. Тэгээ хамгийн гол нь зойрны урамшуул бас жоохон үр дүнгүй өгөө нэг 4000 орчим тонн зойр нэмэгдэхэд энэ зойрны урамшуул нь 30 тонноос дээш зойронд нэг сая төгрөгийн урамшуул өгж байгаа. 13 сая төгрөгийн урамшуул очсон байгаа. За энэ бас зойрыг нэмэхэд бас нэмэр болох уу гэж бодож байна. За дээрээс нь бас манай аймаг тариалтын үеийн үрийг бас шилмэл сортын үр авах ажилд нь бас нэлээд тусалж өглөө. Ингээд одоо бас нэг томоохон зорилтууд бол нэг элеватортай болчих гээд оролдоод байна. Хинтээ аймаг бол нэг элеватортай тарианыхаа үрийг хадгалдаг элеваторын асуудал ярьж байна. Бас дээрээс нэг Польшийн хөтөлбөрөөс нэг 500 тонны зойр нэмээд энэ жил эх ондоо барьчих санаа байна. Нэг иймэрхүү чиглэлээр ажиллаж байгаа. Тэгэхдээ одоо цаашдаа бид нар судалгаа хийгээд үзэхээр манай Хинтээ аймгийн ногооны талбай маань дундаж нь ургалтын хугацаа гэж байдаг. Ургалтын хугацааны дулааны нийлбэр гэдэг томьёол байдаг. Энэгээр 2500 хэм байдгийг. Хойшоо одоо Батширээ тэгээд манай хойдлын сумдууд араас сэрүүхэн 1800 байдаг. Энэ дулаан 2500 бүс дотор тарвс нутагчлаа. Тарвс нутагчдад бас нэлээд дэм өгж байгаа. Энэ Ховд аймгийн Буянт сумаас ирсэн манай аймаг шилжиж ирсэн энэ иргэд бас их нэмэр болж байгаа. Эднэрийгээ бас дэмжиж улсад сүүлийн 2 жил бас тэргүүн барь эзэлчлээ. Хинтийн тарвс Ховдын тарвсын дээр нэгдүгээр барь эзэллээ. Ингээд нутагшиж болох юм байна гэдгийг харууллаа. Тэгээ энэ судалгаануудын мэдээлэлээр бас ногоочтой хангах нь бас бидний гол үүрэг гэж ойлгож байгаа. Урах заримтай энэ атрын 60 жилийг бас угтаж байгаа. За дээрээс нь нэгжээс авах ашиг шин маань ч гэсэн бас гайгүй байна. 145 центрийн төмсөс ногоо хурааж ногоогоо авсан бол нэг гаагаас үр тариа 12.2 центрийг авлаа. Ингээд нэгжээс авах ашиг шин маань бас нэмэгдэж байна. Ингээд нийт одоо ногоочтой Хинтээ аймгийнхаа газар тариалангийн салбарын тэр дундаа өнөөдрийн зөвлөгөөнөө зохион байгуулж байгаа ногоочтой талархал илэрхийлж байна. Монгол Улсын ерөнхий сайд өөрийн ажлын хүрээнд Хинтээ аймгийн ногоочдод техник хэрэгсэл, үрийн туслалцаа үзүүлсэн нь ихээхэн дэмжлэг болсныг тэд онцолж байлаа. Хинтээ аймгийн ногоочд өөрсдийн гэсэн бүл болж нөхөрлөл байгуулан нэгдсэн сүлжээний зохион байгуулалтанд орсон нь бас нэгэн амжилт өгөөд тэд өөрсдийн ногоогоо сав баглаа боодол зэрэгт ихээхэн анхаарч байгаа нь зах зээлд худалдан борлуулахад сайн талтай юм а. Өндөрхаан мэдээллийн хөтөлбөртэй хамт байсан үзэгчид та бүхэнд баярлалаа. Амралтын өдрүүдийг айдуухтай сайхан өнгөрүүлээрэй. Хинтээ аймгийнхаа цаг үеийн мэдээллийг Өндөрхаан телевизээр өдөр бүрийн 19, 21, 23 цагуудаас хүлээн авч үзээрэй. Төвийн томоохон телевизүүд болох TV9, TV5, Молор, Утаг 21 телевизийн орон нутгадх инфо Өндөрхаан телевиз. Бид танд үнэн бодит, шуурхай, хүртээмжтэй, тэнцвэртэй бодит мэдээллийг цаг алдалгүй газар дээрээс нь хүргэж байна. Бидэнтэй харилцагуудаас 7056 33 27